Улаан Global Trade компани Аз нуухан 7 орнуудад номер 1 гэгддэг дэлхийд чанараараа алдартай Alyesco брендинг хүн байгаль орчин дээлтэй гадаад орчны төсвөржилт өндөр дээд зэргийн чанартай будаг эмүүлсийг албан ёсны эрхтэйгээр борлуулж байна. Улаан Global Trade компани нь 1000 гаруй төрлийн Gansapain Alyesco брендийн барилгын гадна дотор заслын будаг, эмүүлс, мод төмрийн тосон будаг, хөнгөөлдөр, автокраж, шалны эпокси будаг зэргийг өргөнөөр нийлүүлж байна. Өнөөдөр тусгай зориултын будагнуудыг танилцуулсан юм а. Тэгээд манай компани болохоор 2013 оноос хойш аль бизнес дистрибьютор ажиллаж байгаа. Тэгээд 13 оноос хойш Монгол улсын зах зээлд энэ Gansapain-ийн барилгын гоёлын будагыг нийлүүлж гисэн. А тэгээд өмнөөс хойш бол одоо өнөөдрийн семинар нь юугаар алгатай юм гэхээр тусгай зориултын будаг буюу зөвхөн гоёлын биш барилга болон төрөл бүрийн хийц одоо эрчим хүч цахилгаан станц үйлдвэр бүх төрлийн хийцүүдийг яаж одоо хамгаалтгүй чийгшил цэвэрлэлт энэ төргээд тэр одоо бүх байгалийн нөлөө болон хүний механик үйлнэс яаж хамгаалж энэ урт наслчлтыг хийх вэ гэсэн ийм төрлөөр одоо зориулж хийж байгаа тусгай будгийн зориултын будгийг танилцуулж байгаа семинар байна. Уулзалт семинарт Gansapain-т Аз намхан далайн бүсийн мэрэгжүүлтнүүд ирж, бүтээгдэхүүний талаар зөвлөгөө мэдээллийг холбогдох албаны хүмүүст өгсөн юм а.